Байцгаана уу, би гал командлагч Цолонбаяр байна. Сайн байцгаана уу найзуудаа, намайг Инкрилэн гэдэг. Сайн уу найзуудаа, би жүжигчин Гүяэ байна. Намрын гэрийн дэвсгэрч Цэцэн бэлэг. Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Би пицца хатын албан сонгоод намайг сайн санаа гэдэг. Сайн байцгаана уу, сансрын нислэгч Номтөлөг байна. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч 9 бэлэг Construction. Какао, самар, сүүн кремтэй аманд ороод л шаржигнасан өрөмцөртэй шоколад. Гайхалтай өдрийн эхлэл Ноберс. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч гайхалтай өдрийн эхлэл Ноберс. За, сайн байцгаана уу хүүхдүүдээ. Сайн. За, юуны өмнө тэгээд нахиа нэвтрүүлэгтээ ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. За, хэдүүлээ хоорондоо танилцах уу? За, багшийг нь болохоор Орхон гэдэг. Тэгээ өнөөдөр та хэдийн хөтөч багш болж байгаа юм шиг. За яа. За, багшийг нь болохоор Алтанзул гэдэг, Зулаа гэж дуудаж болно. Тэгээд өнөөдөр бас энэ Орхон баяр багштай цуг та хэдийг ингээд дагуулад явнаа. За, тэгэхээр хоёр баг маань нэрээ олсон уу? Багийн ахлагч гэж бас гаргая гэж бодож байна уу? Яая гэж бодож байна? Багийн ахлагч гаргая. За, яаж сонгох вэ ахлагчаа хэдүүлээ тэгвэл? Алаг тэнгэрдээ. За. Баг багаараа. За, тэгээ тэгвэл. За, эхлээд тэгвэл танай баг алга тэнгэрт үү? За. За, тэгээ дараа нь танай баг алга тэнгэрт үү? Тэгэхээр дөрвүүлээ энэ багийгаа ингээ харж ий. Тэгэхээр ус ус цас. Өө за. Тэр юм чи. Энэ багийн ахлагч. За, манай ном төгөлдөр багийн ахлагч боллоо. За, тэгвэл танай баг одоо нэрээ бодож байгаарай за юу. Улаан нинжа. За, манай гурав. Алаг тэнгэрийн элмэн цас. Арай нэрээ цас. Ана нэрээ олцсон. За, ахлагч нь ойлгоо шүү дээ. Модон цагтын бидний бодол цагтын. За, нэрээ бодож олдсон. Дууссан. Арай бодоогүй байна. За, нөгөө багийнх нь найз болохоор Бодонс гэж нэр өгчлээ шүү дээ. Бодонс. Тэгэхээр манай гурав яах вэ? Скол танад хөлгүү хөлгүү. Тэгэхээр чи Юу гэсэн бэ? Нүдний гахай. Тэгэх юм уу? Чи бас гоё хөгжилтэй шүү дээ. Юу юм? За, нэрээ. Гөө гөө гөө. Энэ болохоор манай хоёр залуу нэр тий. Би ахлагч. Би Баян. За, тэгвэл мөнгөний баян гагаа гэдэг юм уу? Тэгэх үү? За, манай гурав нэрээ олдсон. За. За, манай багийн ахлагч хэлж нэрээ. Мөнгөний баян гахай. Мөнгөний баян гахай. Гоё нэр байгаа зү хөгжилтэй. Мөнгөний баян гахай. Тийм, мөнгөний баян гахай гэсэн. За, тэгвэл хэдүүлээ шууд дараагийнхаа тоглоом руу явах уу? Явъя. За, манай багийнхан хэр их итгэлтэй байна? Итгэлтэй. Одоо хэд 1 2 3 и. За, тэгвэл хэдүүлээ одоо тоглоомынхоо объект руу явах уу даа? Тэгээ. За, явцгаая. За, урд нь өнөөдрийн тоглоом байна. Өнөөдрийн нэг юу юм гэж бодож байна? Эхний тоглоом нь Эргүүлдэг. Будна. Аа, зөв. Манай сайн яг зөв таасан. Одоо энэ өөрийнхөө байгааз энийг хэдүүлээ урдаа байгаа пластмассаар дуртай өнгөөрөө дуртайгаараа будна. Ингээд хамгийн эхэнд дуусгасан баг нь ялагч болно шүү за юу. Тийм. Хамгийн эхэнд будаж дуусгаад энэ тагна дээрээ тавиад. Тэгээд энэ мод байгаа. Энэ модыг ийшээ ингээд хийгээд цоолоод тэгээд ингээд эргүүлсэн баг нь ялагч болно. За, хэдүүлээ юу гэсэн? За, бэлэн үү манайхаан? Бэлэн. Алуу төхөө. Ана бүгдийг бодох юм. тэгин өөрсдөө бүгдийг бодоод за эхлээрэй. Бусад багууд нөгөө баг нь эхэлсэн биш үү? Тэр бас. Дараа. Оо яа үгүй надад. За, хоёр баг нь түрүүлж байна. Хоёр нь түрүүлж байна. Би нэг үгийн авал тав. Үгүй урд ч юм шүү дээ. Урд байгаа хүмүүнээрээ За. Оо, бид нар яана. Тэр суугаа аваарай. Над хэрэгтэй хэрэгтэй бас. Яаж хэцүү юм манайхаан? Хэцүү. Амархан байна уу? Аймар амархан байна уу? За, эхэлье. За, эндээс авч авч. Энэ дотор нь гардаг байгаа юм болов уу? Би энийг дуусгачлаа. За, манай гэгээлэн дуусгасан байна. За, энийг одоо цоолно шүү. угсаарай. Угсан шүү. Цагаан биш, цагаан биш. Тэр анх юу аа юм? Манай шараа. Багш, энийг нүх багтахгүй. За, хүчтэй ингээд хүчээрээ ингээд дарчих. Багшаа энэ ингээ бүжигчин болох юм шүү. Аа. Жоохон доошлуулчих хоёулаа ингээд. Тэгэхээр наа чинь зөв болно. Аа. Бүжигчин бүжигчин. Хоёулаа. Тэгвэл ингэж явчих юм тий. Энэ хийж болохгүй. За Энэ хийж болохгүй. За, манайхаан болж байна уу? Гурвуулаа бодоод дуусчих шүү. Энэ хийж болохгүй. За. За, хоёр багийнх нь нэг нэг нь болсон тий. Нөгөө хоёр багийнх Аа, Бодонс багийн хоёр эргүүлж гин. Үлдсэн нэг гишүүн будаа дуусч байна. Гишүүнээ хурдаач. Цааш цааш. Хийж болохгүй. Тэгэхээр цаасаа цолж байгаа. Цаасаа ингэж гол дээр нь тавьж байгаа. Яс. Одоо хоёулаа энэ банжаж юм уу? За, хоёулаа одоо. За, эргэж гин үү? Багшаа багшаа бид гурав болчихлоо. За, болсон уу? За, та гурвын эргүүлж байгааг харъя. Тэр оронд банжаж маань энийгээ хийж. Ой ой энийх нь лотных. Тийм үү. Үу, энэ алдаа. Би яг Яг ингэж иргэн шүү заяа. За, манай Бодонсоос эхлэх үү? За. За. За, бэлэн үү? Бэлэн үү? Эргүүлгээд ингээ энэ. За, 1 За, энэ дээр 2 3 и. Эргүүлээрэй. За, одоо дахиад нэг эргүүлчихье. Яг эндээсээ барьж байгаад 1 2 3 и. Аа, за. Аа, олон эргэж шээ. Эргэж байна. Бодонс багийнхан маань яг тэнцвэрийг нь олоод манай голын залуу маань эргүүлж чадлаа. За, танай багаас хэд эргүүлж чадах нь одоо бүгдээрээ харъя. Бэлэн үү? Би нэрийг мэдэхгүй бүү. Биш дээ. Би яа штэ. Нэг тийм. За, манай төгөлдрийнх эргэсэн. За. За, бэлэн үү? Бэлэн. За, 1 2 3 и. Аа, Манай баач. Сайн агийн хэрэгж байгаа юм шиг. Сайн бас гэгийнх эргэсэн. А, тийм үү. Өө чинээсээ ингэж эргэсэн штэ, аймар гоё ингэж тэгшээ. Аа, тэгвэл сайн бас эргэсэн штэ. Тэр одоо та хоёр энийгээ ингэж өрсөлдөөд хоёр талд эргүүлээд хамгийн сайн авч ирсэн нь ялагч болно. Багтаа оноо авчирна гэсэн шүү заяа. Ойлгосноо? Сайн уу, бэлэн үү? Төгөлдөр бэлэн үү? За, 1 2 3 и. За, баяр хүргэе. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч 9 бэлэг Construction. За. Энэ тоглоом таалагдсан уу? Таалагдсан. Гоё юм уу? Гоё. Тэгээ манай зургаа бас ингэж бас өөрсдөндөө нэг бүтээлч юм аймар ингэж хийж үзлээ шүү дээ. Тэр очоод одоо аав ээждээ очоод ийм хийж үзсэн гэж харуулад өөрсдөө магтуулах юм тий. Ягаан зүрхийг 5 он авсан багт нь өгч байгаа. Энэ ногоон зүрхийг болохоор 3 он авсан багт нь өгч байгаа. Тэгэхээр манай Бодонс багийнхан маань ногоон зүрх авч байгаа. Энийг нь багшид нь хадгалуулъя. За, манай Баян гахай баг болохоор нь шүү дээ. Сая энэ чи ялсан болохоор 5 оноо аваад ийм ягаан царай авч байгаа шүү. За юу. Амар муухай. 3 И. За, баяр хүргэе. Аа, на миний юм идэгдсэн байсангүй. Тэгэхээр хоноо тоозгоос. Хаж хичээсэн. Аа, муухай байсан. Яагаад гэвэл гээд багийнхан сонсохгүй байсан. Тэгээд гээд хоёр удаа сонсохгүй байсан болохоор муухай байсан. Чи хэн ч байж болно. Барби. Barbie Fashionistas загварын ертөнцөөр аялцгаая. Өмлөг стил тренд бүрийг хамтдаа мэдэрцгээе. Бүгдэд зориулсан загварууд, өөрийнхөөрөө гялалзах боломж, өнгө, хэлбэр, хэв маяг, чиний стил бол чиний хүч. Сайн найзуудтайгаа хамтдаа загварын үдшилтэд явцгаая. Инээмсэглэл, өөртөө итгэл, чи хэн ч байж болно. За, тэгэхээр одоо хэдүүлээ дараагийнхаа тоглоом руу оръё. Дараагийн тоглоомыг нь энэ Орхон багш нь тайлбарлаж өгнө. Орхон баяр багш тайлбарлаж өгнө. Тоглолтоо гээд гэрээний ийм шар тоглоомыг энэ заах муусан байгаа заяа. За, тэгвэл мөнгөний баян болохоор тэгээд Бодмос Бодмос баг маань ингээд тэр тул сар болж байна. Манай Бодмос болохоор ийш байна. Яг ийм ингээд тоглолтоо гэсэн гэрээний ийм юу байна. Тэгэхээр манайхан болохоор ийшээ хаяа шүү заяа, ойлгосон уу? Ийм тоглоом байгаа заяа. Нац тэ. А тэгвэл энэ хоёрын нэг нь хамгийн ихэнд орж ирсэн баг нь ялагч болно. А тэнгүүтээ дахиад 5 онооны болзол байгаа хангаж болохоор. Энэ тоглоомыг unbox мэднэ сте. Мэдэх үү. За, хамгийн сайн unbox хийж чадсан баг нь бас 5 оноогоо авна. Мөнгөний баян гахаа багийнхан маань хэр өөртөө итгэлтэй сонсъё. Амар итгэлтэй. Амар итгэлтэй нөө. Яг сая яг авсан бол ялсан болохоор дахиад ялах болохоо. 1 2 3 1 2 3 go go. Мөнгөний баян. 1 2 3 за. За, яваа. Яваа. За. За, яваа. Хөөе, цэцэн бэлгийн ганцхан тэнд байгаа. Хайрцаг тоглоом байгаа шүү. Энэ шар уралтай. Энэ чинь биш юм. Yes! Аваатач, аваатач. Аваач. Ой. За, манайх ингээс За, Google тэр юм шиг. Зөв, зөв, зөв мөн шиг. Алцаа. Алцаа. Үгүй, бид нар хамгийн түрүү олцоо. Тэгээд аваад ирэх ёстой шүү. Манайх таван авчихлаа. Яаж задлах юм бэ? Яаж задлах вэ? Хөөе. Багшаа Аа? Багшаа, та энийг задлаад өгөөч. Би. Юу гэж байгаа юм бэ? Аль би амар ууртай хүмүүстэй. Би илүү ууртай. Би юм. Би би э Би би уурах гээд шүү дээ жоохон. Онза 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 зү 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 зү. Oh my god. Йоо, би халууж үхлээ. Яг халууж үхнэ гэж. Энэ юу? Нөгөө байдаг штэ нөгөө. Энэ манай гэр. Энэ бас манай. Багшаа байж их юм. Яна. За одоо энхрийл. Одоо энхрийл. Энэ дээр хураасад даах юм уу? За. Үгүй. Ингэж шүү дээ. Голдоо тавь, голдоо тавь. Зүгээр зүгээр зүгээр. Өргөө тавь тавь. Бурхан будаа ингэж байгаа. Бурхан будаа ингэж байгаа. Юу юм чи битгий тоглоод хэлт. За одоо голдоо тавь. Зүгээр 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 зүгээр. Чи юу зүгээр? Чи За одоо хоёр блокоор үгүй буруу тар. За одоо чи галтан. За голдоо тавь. Голдоо тавь. Одоо тэгээ хураач хураач хураач. Оо яас ой тавьд юм. Голдоо тавь. Yes! Бяцхан үрдээ хамгийн чанартайг нь Крем 21 baby. Бяцхан үрдээ хамгийн чанартайг. Герман чанар Крем 21. Крем 21 Baby хүүхдийн сүүн шингэнэ нь 24 цагийн турш чийгшүүлэх үйлчилгээ үзүүлдэг нь эмнэл зүйн судалгаагаар нотлогдсон. Про витамин B5, буйсны тос, шим модны самрын тос агуулсан хүүхдийн эмзэг арьсанд тэжээл өгч хувир ашгаас хамгаална. Албан ёсны борлуулагч Наран Cosmetics. Багийнхаа алхахаас эхлээд алхахаасаа эхлээд ингээд ингээд ингэм үү? Ингээд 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 ингээд. За тэгвэл. За эхлэе. Би Би ингэж За яа. Би За. За тавь. За чи муухай тавьд дээ. Чи ингэж тавина. За чи нэг хоёр явсан. За. Би хоёр дээр тавьсан байгаа. За гурав дахь тавилаа. Би хоёр дахь тавьж. Йоо чи битгий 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 муу. Би гурав дахь. Ее. Гөө. Чи өөрөө. Долоо тав. Долоо. Найм. Хоёр хөдөлсөн. За хөдөлсөн. За ав. Буцаад ав. Нэг нь буцаад ав. Үгүй шүү дээ. Слэш хоёрлсон юм чи энийг авна шүү дээ бас. Юм худалж юм дээ. Хөөе. Тийм шүү дээ. За. Нэг нь авна шүү дээ. Нэг нь авна. За авсан авсан авсан. За ав. Энийг аваач. Энэ хоёрыг аваач. Е. За хөдөлж шүү. Юу яасан? Би тавьчихсан. Би Яг миний тавья гэж бодох гэдэг. Таан тавь. Энэ За сонсцоо сонсцоо. Сонсцоо за. Сонсцоо за. Сонсоо байна. Яа. Хүү энэ чинь ямар арчаагүй тоглоом юм бэ энэ чинь? Юу гээ юу арчаагүй гэдэг юм. Чи арчаагүй юм байна. За сонсцоо. Яг ингэж ингэж Сонссон авах юм байна. Яа. Ой газар явахгүй. Ой тэгэж тавихгүй. За. Яг ингээд болохгүй. Йой йой за. Ав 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 ав. За. За сайн сайн. Бүр болон тавина. Энэ болон тавина. Ингээ болон тавина. За би яг ингэж. Энэ хөдөлсөн одоо энэтэй бас ингэж яа. Яа. За. Онолон би тавилаа. За, яа ямар амар за. За аав. Аав. Одоо тавихгүй ч надаас нэг. За. Би одоо Хүй. Ямар хэцүү юм бэ хөө. Хар зураас. Хар зурааснаас илүү гарахгүй. За. Хүүхэд бидний ирээдүй, OVS Kids brand. Яагаад гэвэл нөгөө нэг манай багийнхны юм аймар амархан байсан. Гэхдээ би тэрийг олоогүй л дээ. Би яг ингээд тэнд байсан чинь би өөрөө хараагүй, анзаараагүй. Тэгээд нөгөө багийнхны тэнд байсан. Тэгээд тэр багийнхан олоод тэгээд би бүр тийш ороод тэгээд яасан. Аймар гоё байсан. Аваад аваад аваад. Хүй. Хожигдоорой. Саяны тоглоом нь ямар байсан хүүхдүүд ээ? Саяны unboxing хийсэн тоглоом нь таалагдсан уу? Юу нь гоё байсан? За, Боднос багийн тоглоом нь ямар тоглоом байсан? Аа, гоё. Гоё. Яг яадаг тоглоом бэ? Нөгөө юу байдаг, нөгөө байр шийдэг, нөгөө ингэж байгаа. Мураадаг аяг шиг тий? Аа. Мураадаг аягаан тараа. Сонирхолтой тоглоом байж чадсан тий? За, тэгвэл хамгийн эхэнд манай Боднос багийнхан тоглоомыг авчирч чадсан тий? Энхрий олсон тийм ээ? За, тэгэхээр манай Боднос багийнхан 5 оноогоо ингээд авч чадчих байгаа шүү зээ. За, тэгэхээр Боднос багийн За, баяр хүргэе. онооны зүрхийг багшид нь өгье. За. Тэгээд манай Мөнгөний гахай баг маань бас өмнөх дээрээ юу яасан түрүүлсэн байсан учраас яг адилхан 8 8 оноотой болж байгаа. Тэгэхээр одоо багууд тэнцвэн оноотой явж байгаа юм чинь хамгийн сүүлийн тоглоом бол шийдвэрлэх тоглоом байх нь. Тэгэхээр Манай Бодносынхан бэлэн үү? Бэлэн. За, манай мөнгөний гахайныхан бэлэн үү? Бэлэн. За, манай Бодносынхан бэлэн үү? Бэлэн. Оо чи. Боломжтой. За, тэгвэл дараагийн тоглоомод явцгаах үү? Явъя. За, явъя. За. Дараагийн тоглоом. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Тоглоё л доо хүүхдийн тоглоомын дэлгүүр. Хоёр багийнхан дундаас нэг гишүүн нь шүү дээ. Хөгжөөн дэмжинэ. А нөгөө нэг хоёр гишүүн нь болохоор тоглоно. Сүүлийн юм их. Let's go. Let's go, boys! Let's go, boys! Let's go, boys! Let's go, Let's go, Let's go. За, сая энэ өмнөх цагсан дээр тоглосон баг нь аль багийнх нь хоёр тоглолоо? Аа за. Одоо тэгэхээр ийшээ яахаа мэдчихэж байгаа тий? Хоёулаа мэдчихэж байгаа юу? За, тэгвэл хоёр нааш харч. Одоо 1 2 3 и гэхэд хоёулаа ийшээ зэрэг. За, 1 2 3 и гэсэн. Болж шүү. Болж шүү. Тэгвэл доош шууд бууч. Хайр шинэ. Тэгээд гээд хамгийн дээд талын шар дээр хүрнэ шүү гээд заавал. Хол дээр хол дээр. Ой, юу вэ? Хойлог тэргэрч яач юм? За, тэгэхээр тоглоомууд маань ингээд дууслаа. Аль баг ялсан гэж бодож байна? Аа, яасан итгэлтэй байна. Бодонс маань ялсан гэж бодож байна. Манай Гахай алтан юу лээ? Мөнгөний баян гахай. Мөнгөний баян гахай багийнхан маань ийм өөртөө итгэлгүй байгаа юм уу? Гараа дээш нүр бүр гоё тийш. Аа, за. За, тэгэхээр аль баг нь ялсан юм бэ? Манай яг тэнцсэн гэж бодож байна. Яагаад тэнцсэн гэж бодож байна? Яагаад гэвэл өмнөх тоглоом дээр яг тэнцсэн. Энэ удаа Дахиад тэнцэнэ гэж бодож байна. Хамгийн сүүлд ингээд дээшээ гарснаа түрүүлж доошоо буугаад, тэгээд түрүүлж юм байсан. За. Тэгэхээр манай Бодон тэгээ мөнгөний баян гахай хоёр маань хоёулаа тэнцсэн байна. За, баяр хүргэе. За, тэгээ манай хүүхдүүд бэлгэнд дуртай юу? Дуртай. Ямар сул байна ёо. Өхөө болдго юм уу? Ийм сул байвал авт дургуй ч байна. За, бэлгэнд дуртай юу? Оо. За, тэгэхээр хоёр баг нь хоёулаа тэнцсэн болохоор ингээд хоёр багш нь ингээд саяны нэг та нарын тоглосон тоглоом байсан шүү дээ, unbox хийгээдсэн. Тэгээ ийм гоё ийм тоглоё гэсэн ийм брендийн тоглоомыг ингээд та 6 зуулаад тэнцсэн болохоор адилхан бэлгээр шагнаж байгаа шүү заа юу. За маа. За. Ном төгөлдөртөө баяр хүргэе. Бэлгээ аваарай. За. За, тоглолтоо. За. За мөн. За, баяр хүргэе. За, өнөөдрийн нахиа нэвтрүүлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. За, тэгээд эхлээд дуусах хүртэл байсан бидэнтэй хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. За, тэгээд хүүхдүүдэд ч гэсэн маш их баярлалаа. Баярлалаа.